Аримын рүүзчтэй MBC NEWS Medeelliin хөтөлбөрийн 5 гарагийн дугаарыг хэлж байна. Мэдээллийн товчхонд анхаарлаа хандуулна. Овсамиг эко жолонтой болох ихэнхдээ амжилттай байлаа. Голомж талбайн гэрэл төрлийн засварын ажил маргааш эхэлнэ. Газар тариалны хэрэглэгчид гар үүслийн гэрчлэгээтэй болно. Сүсгэтний олонний хандваар баригдсан хэд энэ амар ашиглалтанд орно. Эдгэр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүйд анхаарлаа хандуулна. Мэдээ хэлж байна. Германы хамт ажиллагааны нийгэмлэгийн эдийн хөтөлбөрийн хүрээнд Увс аймгийн аялал жуулчлалыг хөгжүүлэхэд бодиттой хувь нэмэр оруулахаар болсон юм а. Тодорхойлбол тус хөтөлбөрийн санхүүжилтээр эко бизнес газрыг байгуулахаар тохиролцлоо. Увс аймгийн засгаар бат сайхан аялал жуулчлалаа хөгжүүлж амьдрах орчин нөхцөлөө сайжруулахын тулд жорлонгийн асуудлыг шийдэх хэрэгтэй гэж үзсэн үндсээр Германы олон улсын хамтын ажиллагааны нийгэмлэг эдийн хөтөлбөрт санал тавьж хамтран ажиллаж туршилтын байдлаар 9 сая төгрөгийн үнэтэй 3 эко жорлонг байгуулахаар гэрээнд гарын үсэг зурлаа. Энэхүү ажил нь 1 жилийн хугацаанд судалгаа шинж тэмдгийн хэлбэрээр хийгдсэн бол өнөөдөр энэхүү аймаг орон нутагт маань эко жорлонтой болох их ажлын эхлэл тавигдж байгаа юм а. Өнөөдрийн байдлаар нутгийн иргэдэд түшиглсэн аялал жуулчлалын төв нөхөрлөл болон аймгийн засгийн тамирын газарт томоохон ивент арга хэмжээндээр ашиглах зорилттойгоор зөвөрийн байдлаар эко жорлонг байршуулахаар төлөвлөжээ. Манай Германы олон улсын хамтын ажиллагааны нийгэмлэгийн эдийн хөтөлбөр бол гол зорилго бол ердөө орон нутагта ажлын байр бий болгох маш том гол зорилгыг тавьж ажилладаг. Энэ болохоор манай 4 аймагт хэрэгжиж байна. Энэ бол энэний 4 аймгийн нэг бол манай Увс аймаг байгаа. Энэ Увс аймагта бид нар энэ удаагийн ажлын гол зорилго бол бид нар эдийн засгийг төрөлжүүлэн хөгжүүлэхийн тулд аялал жуулчлал газар тариалан жимсгэн ургалтыг бол хөгжүүлэх зорилгоор бол аймаг орон нутгаа дэмжих зорилготой байгаа. Яагаад гэвэл аймаг орон нутгийн иргэдэд хамгийн гол нь тэр үр ашгаа хүртэх хүртээмжтэй эдийн засгийг дэмжих зорилготой бид нар ажиллаж байна. Одоо жишээ нь гэвэл бид нар аялал жуулчлалын чиглэлээр нутгийн иргэдэд түшиглсэн аялал жуулчлалыг хөгжүүлээд үнэхээр тэр малчид ард иргэд маань яг тэр ашиг орлого нь нэмэгдэж орох мөн ард иргэд гэр бүлүүд маань өөрсдөө жимсгэн ярьж тэрнээсээ өөрсдөө ашиг шууд хүртэх боломжтой энэ нөхцөлийг бүрдүүлэх боломжтойгоор бид нар ажиллаж байна. Энэ ажлын маань зорилго ч гэсэн энэ үйл ажиллагааг дэмжихээр ирсэн болно. Увс аймаг бол өөрөө бол аялал жуулчлалын байгаль үзэсгэлэнтэй түүх туршлагын маш их сайхан боломжтой газар. Энийг үзэх гэж ирээд жишээл улаан гомыг ч юм уу, Увс нуурыг ч юм уу, Увс аймгийг тэр чигээр нь үзэх гэж ирэхэд хүмүүсийг бол тогтохтой бол одоо байлгах нь бол гол зорилго болдог. Энэний нэг нь болохоор яалтчгүй бизнес газар байдаг. Бизнес газрын тухай яриул бас их нэлээд урт нарийн ярьж болно. Гэхдээ энэ сайхан аймгийг зорж ирж байгаа улсууд одоо өөрийнхөө хэрэгцээ шаардлагыг хүний хэрэгцээгээ хангахын төлөө толгоогоо өвтгөх биш энэ сайхан газрыг үзэж үнэхээр таашаал аваад амраад буцаасаа гэдэг бодсны үндсэн дээр бизнес газрыг одоо асуудлыг шийдэхэд бид нар туслахаар ажиллаж байна. Хэрэгжилтийн өмнө хэлэхэд яагаад бид нар эко бизнес газар гэж байгаа юм бэ? Эко бизнес газар гэдэг чинь эргээд байгаль орчиндөө ээлтэй байгаль орчныхоо бохирдуулахгүй усаа ч юм уу ялангуяа ийм уул ус ихтэй нуур ихтэй энэ газар бол бид нар бол усны бохирдол хөрсний бохирдлоо одоо үүсгэхгүй тул бид нар заавал эко байгаль орчинд одоо ээлтэй буюу сөрөг нөлөөгүй тийм бизнес газрын талаар асуудлыг хөндөж тавих хэрэгтэй. Увс аймаг бол аялал жуулчлал хөгжих бүрэн боломжтой газар тийм ч учраас жилээс жилд Увс аймгийг зорих жуулчдын тоо нэмэгдэж байгаа юм а. Харин жуулчдын тав тухыг хангах байгаль их дэлхийг хамгаалахын тулд жорлонгийн асуудлыг зайлшгүй шийдэх шаардлагатай. Хүн ам шигүү суурьшсан газруудад нэг хашаанд дунджаар 2-3 айл байдаг бөгөөд айл бүрийн 4-5 хүний өдөр бүрийн 3-4 удаагийн хэрэглэн газрын гүний хөрсөнд оршдог үе төвн усанд судлуудыг нэвчиж бидний амин хэрэглээ болсон газрын гүний цэвэр усын нөөцийг хордуулж байдаг байна. Увс аймагт бидний аймгийн засаг даргын үйл ажиллагааны хөтөлбөрт нь суусан аялал жуулчлалын хөтөлбөрийг одоо дэмжих ийм төслийг бол Тайландын засгийн газартай хамтарч хийж байгаа. За энэ төслийн хүрээнд бид нэр хамгийн чадахгүй юмаа бол энэ төслөөрөө бол туршиж үзье гэж санал болгосон. Тэгээд энэний хамгийн одоо бидний нэг хүсэж байгаа бид нар одоо яг одоо туршилтуудаа хийгээд гаднаас мэдээллүүд аваад хийх ёстой нэг ажил бол энэ аялал жуулчлалын салбарын одоо цэвэрлэх байгууламж буюу
бохрын асуудал байж байгаа. Хоёрдугаар нойлын асуудал байж байгаа. Овсчууд бидний одоо хамгийн тулгамдсан нэг асуудал бол энэ нойлын асуудал. Зөвхөн аялал жуулчлалын салбарч биш. Одоо албан байгууллагын нойл байж гэн, айл гэрийн нойл байж гэн, энэ асуудлаа бид нэр одоо шинжлэх ухааны үндэстэй хамгийн орчин үеийн одоо хөрсөндөө бохирдуулдгүү эрүүл ахуйн шаардлага хангасан энэ нойлыг Увс аймгийн хэмжээгээр шинжлэх ажил бол аялал жуулчлалын салбарт ингээд төслийн журмаар орж байгаа ч гэсэн бид нэр аймгийн хэмжээнд энэ ажлуудаа бол туршилт маягаар явуулах ёстой. За хэд хэдэн сумын сургууль бол өмнө говь сум, бүх мөрөн сум, өндөр хангаа сум одоо 5 дугаар 10 жилгээд сургуулиудын нойлыг бид нь бол бас төсөл хөтөлбөрүүд дээр одоо улсын их хурлын гишүүн Күрэлбаатарын жимзэн хэмжлэгээр ингээд янз янзаар өөрчилж байгаа. Энэ үнийг бид нь аймгийн хэмжээний хөдөлгөөн болгох ёстой. Энэ нойлын асуудал. Хөдөлгөөн болгож иж нөгөөх одоо нойлоос дамжиж одоо бохрын халдварууд одоо дахиад хөрсний бохирдлууд энэ бүх юмныг одоо давхар цогцоор нь шийдэх ёстой. Байр орон сууцнд боловсон жарлантаа тугалж байгаа хүмүүстээ нөхөн жарлангийн шинжилэл огт хамаагүй мэт ойлгох боловч харамсалтай нь бодит амьдрал дээр бидний газар доорхоо усны нөөц нэг л болохоор тэр их нөөц бохирдвол байрны хүмүүс ч өтгөнийн гар өвчлөх халдварлах магадлал өндөр болоод байгаа юм а. Чухам юм учраас жарлангийн шинжилгээг нэн даруй хүн бүрийн оролцоотойгоор эхлүүлэх өрнүүлэх шаардлагатай байгааг талууд онцолж байна. Дараагийн мэдээ хотогчлол үйлчлэгний газар энэ өвөл гудамж талбайн гэрэл төлгийг 80-аас 90% хүргэж асаахаар зорилт тавин ажиллаж байна. Гэрэл төлгийн засварын ажил маргааш эхэлнэ. Өвөлжил даваржилтын бэлтгэл ажлыг хангах аймгийн засаг даргын албан даалгаврын хүрээнд хотогчлол үйлчлэгний газраас төлөвлөгөө гарган ажиллаж байна. Тус байгууллагын эхний ээлжинд хийх ажил нь гэрэл төлгийн засвар ажиллагаа бөгөөд засварын ажлаа эхлүүллээ. Хотогчлол үйлчлэгний газрын MBC чиглэлийн дагуу хотын нийт эзэмсийн зам талбай гэрэл төлгийг засварлах ажил байгаа. Бид бас запас илүүний дутагдлаас болоод ажлаа эхэлж чадахгүй байж байгаа. Саяхан хотоос эзүү зүүн ширхэг авч ирсэн байгаа. Энэ запас илүүгийн хүрээнд бол өөчнөөс ашиглаад бид энэ жил нийт эзэмсийн зам талбай удамжны гэрэл төлгийг 80-90% асах зорилттой ажиллаж байгаа. Гэрэл төлгийн засварын ажил бол маргаашаас эхэлнэ. Бид өөрсдөө карантин болсон учраас ажил явах нэлээд хэмтэн болсон байгаа. Ингээд тусгай групп гаргаад бид нар үйлчлэлтийн бэлтгэл ажлыг хангах хүрээнд гэрэл төлөхийн засварын үйлчлэгийг ажиллуулж эхэлж байна. Энэ урталд бол зуны эсрэг бид нар хоёр гэрэл төлгийг шинэ зүүн музейний гэрэл төлгийг бүрэн болгосон байгаа. Музейн тойргийн гэрэл төлгийн 25% засварлсан. Хаан банкны гэрэл төлгийн 50% зассан байгаа. Цааш тэргүүлжлүүлээд ажлын хүрээнд бол бид нэр асахгүй байгаа тэр 5 хот Улаасны хэвийн чиглэл 640 чиглэлийн гэрэл төлгийг засварлах төлөвлөгөөтэй байна. Ингээд энэ үйлд бол запас илүүгийнхаа хүрээнд бол 80-90% асах төлөвлөгөө гарч байна. Одоо байгаа запас сэлгүүрээ засварынхаа ажлыг хийвэл энэ бол Улаангом сумын гэрэл төлөг 80-90% таасан гэдгийг эрхэлсэн байгууллагаас мэдээлж байгаа юм а. Таравсан торцсон иргэд хүүхдүүд халдварт өвчин судлалын үндэсний төвд олноор ирж байна гэсэн мэдээлэл их гарч байгаа юм а. Тэгвэл энэ мэдээллийг албаных нь үүсгэж байна. Энэ мэдээлэл ташаа одоогоор тарвас идээд хордлогонд орсон хүн байхгүй гэдгийг албаных нь мэдээлж байгаа юм а. Гэхдээ тарвас идээд өдөржин гүйдгэж бөөлжсөн иргэд байгаа ч эмнэлэгт хандсангүй бостууд цахим ертөнцөөр явж байгаа юм. Тарвас идээд хордлогонд орж байгаа талаар албаных нь тайлбарлахдаа гадуур хит халуун наранд удаан байлгасан тарвсыг зарж байгаа нь хүний бид сөрөг нөлөөтэй хор болдог талаар тайлбарлаж байгаа юм а. Түүнээс тарвсыг улайлах гэж зориудаар хордуулсан бордсон зүйл байхгүй гэдгийг мэргэжлийн байгууллагаас онцолж байгаа юм. Ер нь тарвсыг ичнээсэн салгаад хит халуун наранд удаан байлгавал хүнийг хордуулах бодис үүсгэдэг байна. Тиймээс наранд зарж байгаа хувааж зүсгэн тарвс авч идэхгүй байхыг мэргэжлийн байгууллагаас зөвлөж байна. Одоогоос 2 жилийн өмнө буюу 2016 оны 8 дугаар сарын 5-ны өдөр Төв аймгийн Аргалан сувын нутаг дэвсгэр буюу Хүүд Одаан хотын орчимд автомашины ностой ослгарч
гэр бүлийн 7 хүн амиа алдаж байсан харамсалтай хэрэг гарсан билээ. Брюс маркийн автомашинтай явж байсан тэднийг Land Cruiser маркийн автомашин шахаж орж ирсэн улмаас замын хажуураа унаж осолдож машин нь шатаж амиа алдсан харамсалтай хэрэг гарсан. Тэгвэл энэ хэрэг эцэслэн шийдэгдэлгүй сунжирч явсаар эцэстээ тээврийн прокурорын газраас хэргийг хэрэгсэхгүй болгосныг ар гэрийнх нь эсэргүүцэж байна. Энэ талаар мэдээлэл хийлээ. Монгол улсын гавьяа жүжигчин Чингис хаан одон дуучин Аримбаатар Орос улсын улсад өргөдөн хэд хэдэн тоглолтод дуулахар болжээ. Тухайлбал гавьяат жүжигчин маань энэ сарын 30-нд Москвагийн Улаан талбайд болох тоглолтод Орос улс болон Абхазийн ардын жүжигчин Алдарт Сафрон Хебла Герзмавтай хамт Подмосковны вечера дууг дуулах юм байна. Маргааш нь буюу 8 сарын 31-нд Кремль дараа нь Чайковскийн консерваторид тоглолтод төлөвлөхөр болжээ. Илүүтэн Монгол хөтөлбөрийн хүрээнд олон ажил хийж байгаа билээ. Тухайлбал энэ онд хийгээд төлөвлөсөн илгэний ВЦ вирусын халдварын илрүүлэг 45.3% явагдаж байна. Түүнчлэн илгэний ВЦ вирусын халдварын илрүүлэг болон баталгаажуулалт вирусын идэвхжил тодорхойлох шинжилгээг Австралийн олон улсын гадаад хяналтын чанарын баталгаажуулалтын сүлжээ нэгд нь хэрэгжүүлж байгаа нь орон даяар чанарын нэг түвшинд ажиллах нөхцөлийг бүтүүлж байгаа юм а. Мөн илгэний В вирусын идэвхжил тодорхойлох шинжилгээг эрүүл мэндийн даатгалаар хийх ажил 8 дугаар сарын 1-ээс эхэлж вирусын эсрэг эмчилгээний бэлтгэлийг эрүүл мэндийн даатгалаас хөнгөлөлттэй үнээр олгож байгаа юм а. Илгэний С вирусын халдварын эмчилгээнд вирусын генотипээс үл хамааран шинэ эмийн бэлтгэлийг усан бүртгэл шинээр авч эрүүл мэндийн даатгал хөнгөлөлтөөр олох боломжийг бүрдүүлсэн юм а. Илүүтэн Монгол хөтөлбөрийн хүрээнд 4 зорилт үйл ажиллагааны 67 чиглэлтэйгээр хэрэгжиж байна. Хөгжлийн бэрхшээлтэй хэмээн нийгмээс гадуурхагдсан зорилт төлөвлөгийн хүүхдүүдийг сургах, нийгэмшүүлэх ажилд эрхэлдэг мэрэгчсэн багш нарын тоо тийм ч хангалттай биш байгаа юм а. Бараг байхгүй гэд хэлчихэд нэг их буруудахгүй. Өнөөдрийн байдлаар гарын 5 хороонд ч хүрэхээргүй мэрэгжилтэй мэрэгчсэн багш нар ажиллаж байгаа юм. Ардчлал зах зээлийн замд шилжсэн цагаас энэхүү ажил зогссон төдийгүй ганц ч мэрэгжлийн багш бэлтгээгүй өдий хүрсэн байдаг. Тэгвэл боловсрол соёлын спортын сайд цогцломайгийн санаачлахаар 2018 онд Монгол улсын боловсролын их сургууль дээр тусгай хэрэгцээт боловсролын тэнхимийг байгуулж 96 оюутан суралцуулж байгаа юм а. Салбарын сайд асуудлыг дан ганц үг шийдэж зогсоогүй бөгөөд 30 жил тасраад байсан хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдэд альбааг зааж сургах мэрэгжлийн багш бэлтгэх галт хэргийг дахин хөдөлгөлөө. Тодорхойлбол хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийг хөтлөх, нийгэмшүүлэхэд зааж сургах 10 багшийг Орос улсын Иркутск хотын боловсролын их сургууль бэлтгэхээр болсон юм а. Суралцгаа сонгогдсон оюутнуудын суралцах зардлыг төрөөс 100% дааж сургуулаа төгсөөд тусгай сургуульд багшлах албан ёсны гэрээ байгуулжээ. Ийхүү 30 жил тасарсан хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийг сургах багш бэлтгэх буурхайг хөгжлүүлэх 10 оюутан нь өчигдөр Орос улсыг зориуллоо. Дараагийн мэдээ Хүнс хөдөөж ухаан хөнгөн үйлдвэрийн яамны сайдын тушаалаар үйлдвэр үйлчилгээ явуулдаг иргэн аж ахуйн нэгж байгууллагууд зайлшгүй тамга тэмдгийг хуулийн хүрээнд эзэмших ёстой журам батлагдсан гарсан байдаг юм а. Иргэн аж ахуйн нэгжүүд хувийн хөвшлээр дамжуулан 25-аас 30 мянган төгрөгийн хооронд тамга тэмдгийг захиалан авах боломжтой юм а. Үйлдвэрлэлийн үйлчилгээ явуулж байгаа нэгж газрууд өөрийн гэсэн албан бичигээ тамга тэмдэглэгийг хуулийн хүрээнд ашиглах ёстой. Үүнтэй холбоотойгоор Хүнс хөдөөж ухаан хөнгөн үйлдвэрийн яамны сайдын 2015 оны А105 дугаар тушаалаар ургамал түүнээс гаралтай түүхийд үтээгдэхүүнд гарал үүслийн гэрчлэгээ олгох журам батлагдсан гарсан байдаг юм а. Шинээр батлагдаж буй энэхүү журам эх сарын 1-ний өдрөөс эхлэн хэрэгжиж эхлэхээр болоод байгаа юм а. Үүнтэй холбоотой иргэн нэгж аж ахуй байгууллагууд талбайн түүхийн дэвтэртэйгээ хувийн хвшлийн байгууллагад амт нь 25-аас 30 мянган төгрөгөөр захиалан авах боломжтой юм а. Ургамал түүнээс гаралтай түүхийн эд бүтээгдэхүүн гарал үүслийн гэрчлэгээ олгох журам батлагдсан. Энэ 2018 оны 9 дугаар сарын 1-ээс өдрөөс эхлэн хэрэгжиж эхлэх холбогдуулна газар тариалан эрхэлж байгаа аж ахуйн нэгж иргэдийн талбайн түүхийн дэвтэр болон өөрийн тамга тэмдэгтэй байх зайлшгүй шаардлагатай гэсэн албанд ирсэн.
За энэний хүрээнд одоо манай жимсгийн хүнзний ногоо үр тариалдаг иргэн аж ахуй нэгжид өөрийн гэсэн талбайн дүүхийн дэвтэр тусдаа тармил тусвар дээр байгаа талбайн дүүхийн дэвтрийг хөтлөөд өөрийн гэсэн одоо аж ахуй нэгж иргэдэн тамга тэмдэгтэй болгох зайлшгүй одоо шаардлага тавигдж байгаамаа. Энэ одоо иргэн аж ахуй нэгжид маань тамгыг одоо хувийн одоо хөвшлээр дамжуулан одоо 25 мянган төгрөгөөс 30 мянган төгрөгийн оронд тамгыг одоо захиалахаар байгаамаа. Тухайн одоо сумынхаа мэргэжлэнгуудад хандаад одоо тамгаа нэгсэн журмаар ингээд захиалах шаардлагатай байгаамаа. Аймгийн хэмжээнд 2350 гадаад тэжээлийн ургамал тариалсан. Гол тариалалт хийдэг баруун түрүүн тариалан түргэн сумуудад хаалгаврын хажил 30% явагдаж байна. Өнөө аймгийн хэмжээнд 2350 гад одоо тэжээлийн ургамал тариалсан. Энд болохоор тариалан сум баруун түрүүн гэх мэтлэн одоо гол тариалт хийдэг сумуудад тариалтыг хийсэн. За хадал нь одоо 30 гаруй хувьтай хураалт явуулж байна. Хүнс хөдөөж ахуй хөнгөн үйлдвэрийн яам болон тариалан дэмжих сангаас тариаламжтад 50% хөнгөлөлтөй эргэн төлөв нөхцөлтэй шатхан олгох гэрээ хийж эхлээд байна. Дараагийн мэдээ. Улсын төсөв болон Ус аймгийн сүсэгтэн олны хандив дэмжлэгээр баригдаж байгаа шинэ хэд энэ намар ашиглалтанд орно. Улсын төсөв болон сүсэгтэн олны хандиваар баригдсан шинэ хийдийн барилга энэ намар ашиглалтанд орох юм а. Барилгын ажил дуусгад өгч байгаач хийдийн дотор заслын ажил хүлээгдэж байна. За хийдийн одоо барилга бол ашиглалтанд энэ жилдээ одоо багтаад орчихно энэ намартай. Ер нь бол ажил бол нэлээд том учраас жоохон сонжроо яваад байгаа. Тэр нийт сүсгтэй болно, усч бол мэдэж байгаа. За тэгээд аймаг орон нутгатайгаа хамтраад энэ рүүг бол ямар нэгэн байдлаар бид нэр дотоод одоо тогтчлт гэж бас их ажил бий. За тэрний эхний ажил болох одоо торог дурдны ажил бол одоогоор эхэлж байна. Тэгээд тэр торог дурд нь бол одоо нэг сүсгтэн бол одоо 600 гаруй метр торгыг одоо хийдэд хандуулад байна. Сая би одоо Улаанбаатар явж тэрийг авч ирлээ. За тэгээд тэр торгоор одоо эхэлж урлах юмнуудыг бол одоо эхлүүлнэ. За эхлүүлэхдээ бол нийт одоо тэр сүсгтэй олон бас ирж бас нэг гарын учиг шингээнэ гэж ярьдаг бид нар. Тэр учгаа бол шингээж болно. Энд одоо бид нар тусгай нэг өрөө гаргаад тэнд одоо тэр эсгүүрийг хийж өгөөд тэгээд өдөрт бол хүмүүс ирээд одоо оёх боломжтой. Тэрийг бол тухайлан бас зарлана. За зарлагтай бол одоо өнөөдөр жишээ нь одоо хулгай өдөр байх юм бол хулган жилтэй хүмүүс ирээд тэнд одоо учгаа шингээж болно. За өхөр өдөр бол өхөр жилтэй хүмүүс ирээд учгаа шингээж болно. Тэгээд ингэх юм бол бид бүгдээрээ бүтээсэн ийм одоо зүйл болох юм аа. Тэгээд тэрийг одоо торгоны хувьд одоо бүгд бэлэн болсон. Эсгүүрийн хувьд одоо бэлдээгүй байна. Тэгээд эсгүүрээ бэлтжээд өдөх нь тэрийг бол одоо тодорхой нийттэй бол зарлана гэж бодож байна. Хийдийн бүтэн байгуулалтанд сүсгтэн олны дэмжлэгт тусалцаа чухал байгаа юм а.